Ээ за яг одоо влог 4-ийг рендер дуусгах гэж байна. Маш удаан хүлээлгэлээ. Оо. Болчихсон. Юу яа цаанд болсаа. Арай мэнд хүргэн Улаанбаатарт нэгэнт арай 8 цаг болсон байна. Ингээд өнөөдөр хөдөлгөөл блог дүр төр хийж байсанчлаа. Яг drink experience үйл ажиллагаа эхэлж байна. Тэгээд би яг л үйл ажиллагаа болж байгаа газар юм. Гадаан байна. Тэгээд одоо юу нэр орж танилцгаа юу болж юм ямар үйл ажиллагаа чинь ямар хүмүүс ирд юм байна. Бидд бол үйл ажиллагаатаа танилцгаа. Энэ үйл ажиллагааг товчлуулаад танилцуулбал ерөөдөө ямар нэгэн бизнес идэв тэгээ залуучууд аль бай зүйл хийх гэсэн илүүлэх гэсэн залуучуудаа хорондох нетворкинг үйл ажиллагаа. Гэснээр та энэ үйл ажиллагаа гэснээр яах вэ гэвэл маш олон залуучуудад танилцсан үү өөрөөс санаа бодлыг хийх нөхөл байдлыг танилцуулсан. Тэгээд бизнес хамтарч орж бол нэгэд юм Маш их хүмүүс ирсэн байна. Хоорондоо танилцаж авсан байна. Авч байгаарах гэж найдаж байна. Сараан за үйл ажиллагаанд орцгаая. Аймаг гоё нэг судалгаа хийх. Хүмүүсийн хамгийн одоо нэг номерийн айдас олон юм гарч ярих юм байна. А сэмэн өөрийн веб-блог багийн гишүүн уртлогоо энэ маха гар утасны аппликейшн ажиллаж байгаа. Гар утасны аппликейшн яаж ажиллах вэ гэхээр Тэгээд манай багийн хувьд мобайл болон веб дизайнер болон бизнес үйлчилгээтэй байгаа. Тэгээд манайтай хамтран ажиллах хүсэлтэй сонирхолтой фрилансер дизайнер тэгээд багтаа нэг хүн гэдэг байгаа. За юу вэ? Хэсэг багтлаа суугаад авч байна. Одоогийн байдлаар хоёр тал хэсэг сонголттой гэдэг амлалтанд болсон. Бид хүчтэй байна. Тэгээ бид нар одоо яг одоо IT парк шиг стартап грайнд үйл ажиллагаа явах гэж байна. Тэгээд стартап грайнд гэдэг үйл ажиллагааг мандах байх. Оо, комарод гэж байгаа бүс нутгийнхаа одоо шилдэг бизнесмэнүүдийг урьж авцгаад бизнес эрхлэхээр зорж байгаа төр залуучуудад мотивац өгөх зорилготой. Амын туршлага тэр хүний нөө хавын судлах зорилготой байна. Зохион байгуулалттай 1 цаг 30 минутын яриа байгаа. Тэгээ үлдсэн нийтдээ 3 цагийн үйл ажиллагаа. Үлдсэн цаг 30 минутанд нь болохоор ер нь одоо тэнд ирсэн залуучууд нэг зорилготой залуучууд хоорондоо танилцах тий. Аа эндээс ямар нэг бизнес хамтрагч байна уу тий. Аа өөртөө хэрэгтэй хэнийг нэг олоход туслах зорилготой байх бол гэдэг юм уу тааш. Заа,
user, startup brand user сан асууж байна. Гэт бизнес үүсгэсэн байна. Startup brand user ша. Өчнө цатууч хүмүүс доо тавьсаар. Хөл авчаад ерөн дарамтлал гэдэг юм аа голоод нэгэд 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 гэдэг бүхэл бийлээ. Аа авчаад яг авсны хэмжээ ажлын бүтэн хийж байгаа юм ч үгүй. Ингээд тайтер пакэс үчиж дээ өнөөдрийн үйл ажиллагаа ингээд амжилттайгаар дууслаа. Эй за. Хагас өдрийн өглөө болсон байна. Маш гоё өглөө байна. Тэгээд одоо яах гэж байна вэ гэхээр би одоо DT буюу Design Thinking загварчлах сэтгэлгээнд явах гэж байна. Тэгээд одоо загварчлах сэтгэлгээ буюу Design Thinking руу явах гэж байна. Тэгээд та бүхэн өөртөө Google-с хайгараа. Ер нь Design Thinking гэж юу юм, загварчлах сэтгэлгээ гэж юу юм те. Энэ сэтгэлгээ гэж нэг юм байгаад байна. Тэгээд тэр та бүхэн Google дээрээ тэгээд би үтгсэн та бүхэнд ойлгохыг ойлгуулах гэж хичээх болно. За тэгээд миний зүгээс тийм байна. Тэгээд одоо явцгаая да. За манайхаа сага олцгоорой. За юу яцхан бүтсэн өдрөө өглөө болсон байна. Үнэхээр сайхан дулаахан байна гэдэг. Малгайгүй өвсөн ч даахгүй байна. Үнэхээр сайхан долоо өдөр байна. Тэгээ өвчтөр нэг юм би хотлоо хийсэн байгаа шүү. Юу байсан бэ гэвэл би өвчтөр айгүй хөтөн байла. Би өвчтөр яг дулаахан өдөр байна мэн гэсэн чи айгүй хөт өдөр биш таардаг. Тэр жоохон хотлоо хийсэн байла. Sorry. Тэгээд өнөөдрийн хувьд бол бүтсэн өдрөө өглөөний хувьд гэвэл бид нар заалахаар явж байна. Ингээд явж байна гэж амрагийн дэрчид хүлээгээ суулна. Амраа тэнцээ байна. Тэгээд бид нар заал өнөөдөр аавна. Биеийн жилэгээ гаргана. Тэгээд өнөөдөр бид нар заал руу гаяв. За ингээд заал руу гаяв. За яв. За очихай. Яг уу. Эй, за бид нар заалда ирсэн байна. Тэгээд бид нар одоо яг ийм тундаа тоглоод байж байна. Тэгээд энэ дараа холбоос гэнэ баг оролцоод саксам юм тоглож байна. Өнөөдөр бид бүтэссэн өдрийг спортоор хичээлж байна. Тэр энэ дараа тулгаа гэж дуулаад байна. Мега байна. Өнөөдөр бид бүтээж үүчтэйгээр сагсан бөмбөг, волейболын бөмбөг үгүй. Залтагаар өнгөрлөө.
Сараа!